хаарахтай болохыг л дэмжиж байгаа юм аа. Ухаан орсон цагаас л дэмжиж байгаа. Энэ 10 жилийн өмнө Батулаг гэж нөхөр макет үзүүлэл сайн шанди ажилтны парктаа болно ингээл Монгол ус хөгжнө гэл том том нэвтрүүлэг хийгээл. Тэгэл энэ танхимд одоо энийг хэрэгжүүлэхгүй байна гэл. Мөнгө гаргаал. Одоо энэ хөгжлийн банкны 16 оны шалгалтын дотор байгаа. Сайн шанди ажилтны паркаас хэн хэн хулгай хийсэн бэ гэд байж байгаа. Энийг ярих хэрэгтэй шүү. Шалах хэрэгтэй. Энэ хулгайч хүн чинь ерөөсөө хүний хамаг ихтгэл найдварыг бөхөөт юм бэ. Одоо энийг ярингуут л одоо нөгөө батулах шиг бас хулгайлчих болов уу гээл одоо ян зүрийн хар сар орж ирэл хүний ихтгэлүүдийг бөхөөт юм бэ. Дээр нь энэ хуулийнхан их нэмэр болдго юм бэ. Би энэ хуулийн байгуулахны хэлэх гэж байна. Намаг дэдсайдаар ажиллаа тэр хөгжлийн банкны шалгалтын дүн гэж яарчдах энэ сайн шанди ажилтны паркта 10 хэдэн хүнийг эрүүгийн эрг үүсгэж ялагдагтаар татаж шалгаж исэн. Энд батулгын зөвлөх туслахууд одоо холбоотой мэдүүлэг өгсөн байдаг. Тэр сонгон шалралтай холбоотой хэн хэн шахаж исэн, хэн хэн үүрэг даалгавар өгж исэн, ямар одоо холбоо сүлбэтэйгээд 10 гаруй хүний асуудал байгаа. Тухайн үеийн өндөр албан шалтууд оролцсон. Батулга ерөнхийлөгчөөр сонгогдоод энэ хүмүүсийн хэрэг бүгд хэрэгсэхгүй болцсон байгаа. Би сүлд мэдсэн. Ямар үндсээр хэрэгсэхгүй болсон юм бөө мэд. Хуулийн хаан болчхороо өөрийгөө хаацалдаг. Энэ бол дараа дараагийн хулгай хийх хулгайчдыг сэтлийг төрүүлж байгаа. Эрх мэдлийн шунал гэдэг бол мөнгөний шунал байна. Тэгээ энэ шуналд оролцсон хүмүүсийг харахаар мөрөөдө тоглогчд бас их байна. Мөрөөдө тоглодог хүмүүс бол ерөөсөө дараагийн юм гэж боддгоо юм байна. Блавцдаг. Оолон ийдэг, араа боддгоо, барьцаа хамаагүй. Тэгээ юунд найддаг гэхээр эзэн намайг хаан болжогод хариуцлагаас чөлөөлчихнэ гэж итгэдэг юм байна. Энэ итгэлд өнөөдрийн хуулийг байгуулгыг одоо толгойлж байгаа энэ хүмүүс хариултаа өгөх хэрэгтэй. Одоо хөгжлийн банкны асуудлыг шалгаж байгаа гэсэн. Би сонсгол дээр харъя гэж хэлсэн. Зарим нь гадагшаа зүгтцсэн байлээ. Зарим нь одоо ч зүгтэх гад байр саваа бэлдээд явж байгаа юм байлээ. Одооч. Тэгм учраас би энэ яндан сайдаас сух гэж байгаа. Энэ өмнөх гарсан одоо хэрэгүүдийг та мэдчихэж байгаа юу? Хэр мэдээлэлтэй байна вэ? Энэ хэрэг юу болсон бэ? Өмнөх хулгайгийнхаа хаалгыг хааж яаж дараагийн юмнуудыг ярьмаар байгаа юу? За 93 яндан сайд хариулъя. За энэ хөрөгшний асуултанд хариулъя. Энэ сайн шанд ажилтны согтолбор төслийн талаар авах арга хэмжээний тухай нь 2012 оны 216 дугаар тогтоол гэж гарсан байдаг. За үүгээр бол одоо энэ мастер төлөвлөгөөг боловсруулах үүрэг бүхийн ажлын нэг компани байгуулахыг төрийн эмчийн хороондод шаардлагат хөрөнгийн эхний хэлжинд улсын төсвөөс санхүүжүүлэхийг сангийн сайдад алгасан байдаг юм билээ. За ингээд 2013 засгийн газрын 2013 оны 76 дугаар тогтоол гарч сайн шинд ажилтны согтолбарын бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэх, үйл ажиллагааг удирдах, зохион байгуулах үүрэг бүхий төрийн өмчт сайн шинд ажилтны согтолбор компани 34-өөс доошгүй хувийг нь энэ төр үлдсэн хувийн үлдсэн хэмжээг л одоо хувийн хэмжээлд эзэмшгээр ингээд юм байгуулсан. За дарамтлалтай сайн шинд ажилтны согтолбор энэ төрийн өмч оролцоотой хаалтаа хувьцаат компани энэ ажилтны согтлын газрын доорх усны наривчлсан хайгуулын судалгаа, за бүс нутгийн хоорондын ус дамжуулах судалгаа гэх мэт ин ажил хийж байгаад ажилмал үндсэн дээр бол газар дээр бол ерөөсөө нэг буугаагүй.
За ингээд сайн шанд ажилтнуудын цогцлбор төрийн өмчийн оролцоотой компани үйл ажиллагааны зардал нь 2014-оос улсын төсвөд тусгагдхаа байсан. За хувийн хвшлээс бол үндсэндээ хөрөнгө оруулалт бол бараг орж ирээгүй. За яг надад байж байгаа тоо мэдээлэлээр барих юм бол нэг зээлийн хүсрээр 9 тэрбум, за улсын төсвөөс 6 тэрбум төгрөг гарсан гэсэн нэг юм тоо энэ нэгэн юм ийм тоо байгаад байгаа. А харин 2018 онд энэ төрийн өмчт хуулийн этгээдэг татан болгох тухай тогтоолоор төрийн өмч болго төсөлтийн газрын одоо 2018 оны 1-р сарын 30-ны тушаалаар болохоор энэ комисс ажилласан байж байгаа. Би энх хоёр гишүүний асуултанд энэ комиссийн үр дүнгийн тайлантай илүү наривчлан танилцаж яг гаргасан зарцуулсан нийт хөрөнгө мөнгө одоо үр дүнгийн талаар бол илүү танилцуулъя. За би энэ дээр болохоор бас төрүүн зэрэг бүлгийн гишүүний асуусан асуултанд бас гүйцээгээд хариулчих гэж бодлоо. Ер нь бол хамгийн гол төрүүн хэлжсэн нөгөө өмнөх энэ аж үйлдвэрийн паркуудын одоо гол гацаад явахгүй байгаад байгаа нэг үндсэн шалтгаан бол бид рүү хэллээ. Энэ томхон үйлдвэрүүдийг ингэ чирээд явчих, аж үйлдвэрийн паркаа өөрөө чирээд явчих тийм төслүүд ялангуяа одоо Эрдэнэт шиг, таван толгой шиг, за одоо жишээ нь одоо Алтан ширээт аж үйлдвэрийн цогцлбор гэдэгт одоо тэнцээ өнөөдрийн хийгдсэн байгаа ажлуудыг хийчих хэмжээний тийм локомотив компаниуд их дутагтаад байсан юм байлээ. Тэгэхээр өнөөдөр та бүхэн анзаараад харах юм бол энэ аж үйлдвэрийн паркуудын төслүүдэн дандаа том том төслүүдийг дагсан байж байгаа. Нэгдүгээрт эдгээр том төслүүдээс гарах бүтээгдэхүүнүүд маань эднэр маань болохоор бол дараагийн дараагийн борлуулалтаа хийх дараа дараагийн одоо кластер хэлбрээр жижиг дунд үйлдвэрүүдэнд дагаад явагдах юм боломжийг нээж өгч байгаа. Тэгэд хамгийн гол нь мэдээж одоо нөгөө шаардлагатай дэд бүтэц. За одоо Эрдэнэттэр гэдэгт би дөрөв хэлсэн одоо автозам, төмөр зам, цахилгаан хангамж, усан хангамж, дулааны хангамж гэд нийтдээ 130 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол Эрдэнэт үйлдвэр маань хийж байгаа. Гол нь элд Эрдэнэт үйлдвэр маань болохоор бол энэ зэсийн төслийг одоо явуулах гол одоо төв маань энэ болж байна гэд зарлаад зарлаад өгчих нь бол бас их нэг талаас их өндөр ажилбагдaltaй юм билээ. Яагаад гэвэл өнөөдөр манай улсад цементийн 3 том үйлдвэр бий болчихсон. Хэрвээ тэр үеэсээ цементийн одоо аж үйлдвэрийн парк нь энэ ийм төсөл байна гэд ингэ явсан бол бас өнөөдөр их шиг ингээд эдгээр үйлдвэрүүд маань харилцан бие биенийгээ дэгэжсэн, хүчин чадалтай хурц ажиллаж чаддаггүй, ингэснээр нөгөө айраар нь яг тээзүүд тооцогдсон хэмжээгээр буцаж орж ирдэггүй, хөрөнгө оруулалтын хугацаа сундагч гэдэг юм уу, ийм асуудлууд байгаад байгаа. Хамгийн гол нь энэ том үйлдвэрүүд нь дагсан жижиг дунд үйлдвэрүүдийг чирээд явчих юм боломжтой болохоор энэ их чухал ажилбагдaltaа. Тэгээд эхний эйжент бол энэ хугацаатайгаар хөнгөлт дэмжлэг үзүүлээд дараа нь хөл дээрээ босоод ирснийхэн дараа бол бүх зүйлийг босоодтайгаа адилхан дотор хурамчаа төлөө явчих ийм ажилбагдaltaа байж байгаа маа. За баярлалаа. За шинэ мандиач гэж хуйл санаачч хэрэг. За энэ